Хэмбэ. Аа. Ха? Төрөөснийхэн мөнгөийг авахгүйсэ. Сайн байна уу? Сайн байна. Төрөөсний мөнгө авахгүйсэ. Өнгөрсөн сарын. Төрөөсөө? Тий. Хүчин үйлээ би. Ха? Дансанд орж ирэхгүй байна. Орж ирэхгүй байна. Тий. Энэ сар хоо. Гарт. Мөнгө боллоо. Аа, би марцсан юм. Хөөе, төрөөс яах вэ? Төрөөс болно шүү дээ. Өксөг хаана биш. Би энэ дотор амгүй юм гэж бохоггүй. Тэр яах вэ? Мөнгө. Үгүй. Төрөөс өгөн шүү дээ. Амгүй юм гэж. Чи тэрийг орж ирээд нэг хэрэгцээс дгүй. Үгүй яах вэ? Зүгээрээ битгий айлтаа. Би ч юм яахчгүй. Ялт. Наач батрыг. Зүгээр заяа. Мишэл. Мишэл. Учи болдо. Чи түрээс өгөлдөө. А? Харин тийм ээ хаа. Юу харин тийм ээ. Чи энэ өнгөрсөн сарын түрээс өгөөгөө. Энэ сарыг байхгүй. Төвд нэг цовлон байна. Учи юун цовлон гэж наа. Зовлонгүй хүн гэж ямар юм бэ чи? Манай ээж аваа яраха мал дээр байдаг хөөхгүй. Тэгэхэд хэдэн малнуудаа зарад нааша хэдэн төрөг явуулъя гэдгсэн чинь нөгөө малнууд нь жоохон тарга тэвэрийг аваагүй хэд. Тэгээд тарга тэвэрийг автлаа төр хүлээч хийгээ. Тэгээд тарга тэвэрийг автлаа хүлээч гэсэн малнууд нь. Тэгэд зархаар нь мөнгөний нааша явуулъя гэд. Ирсэн мөнгөний буцаагаа би танд өгөхгүй тохоо. Зарч бид хутлаа яриад. Чи өнгөрсөн сард бас нэг юм яриад. Одоо чи нөхөр минь хурдан юугаа өгөл өг. Өгч чадахгүй бол утас дураад байж гарах. Чи энэ хантаад юугаа өгөөч чи. Пано. Наадах чи 35 сая гэж. Тэр яриад яг 30 лаа болохгүй. Аулаа байхгүй бол төр. Халтан. Тамтын гуйлах чинь царайч юм асууж. Юу нэр өвчлээ? Нөгөө төрөөсөл ярьж байна. Тэгээд ахаа малн тархалт хүлээч энэ. Хэмбэ. Хэмбэ. Ууцаа. Уу одоо энэ хитэн цаг болж байгаа мэд чинь. Оо нөгөө төрөлсөн ахгүй шүү дээ. Ушаа, яасан байхаа? Би манай найзын төрсөн өдөр бол би жоохон найзтай байж. Ушаа, арил доо чимэгтэй нөгөө. Энд дээд доо тайч уурлаад байна. Цагтаа дуудна гэдэг нь өөрөх. Үгүй ээ. Дээд доо тайлмал. Яг би зүр өөр асуулт үүшээ. Тааш удаа яах вэ? Төрөл мөрөж би асуулт өгч үү дээ. Ушаа, арил доо чимэгтэй. Би энэ яаж байгаа би өөр юм чухгүй юм уу? Давраа таарч. Хүй. Энэ юм сан нөхөр чи. Энэ доотлын юу ахгүй юу? Манаас юм уу? Жижиг үү гэдэг. Тэр содор чи юу хүн дөрөвлөгөн чи. Оо та ма тогтоо чи. Хүш хүш. Хүе. Хүш. Юу юм? Оо. Чи юу хийж байгаа бэ? Та яаж орж ирсэн? Яаж орж ирдгийг би надад илүү тодорхой өгөөд. Юу яриад байгаа? Аа, энэ хантаар өсөлтөө. Аа? Ой. Хин, амдэрч байгаа өрөө. Хараа жоохон жижигдээ тарайх. Юу ч чичг чи анхнаас үдэж хараад авсан юм байна зү. Биш, энэ хан байхгүй болсон байх хэрэгтэй. Яг энэ дээрс хан. Хурац дүр. Хүү, цаатлах нь энэ нөгөө энэ заалч нь ахаа нөгөө хажуугийн айл чи жижиг өрөө. Нураага цаатар уучлаа. Энэ нөгөө айл чинь гадаад байт юм ээ. Тэгээ ихээр нь харин түгэлс чи хийгээд харин хилчээ шүү. Харин том өрөөг нь ханы нураажсан чинь цанаас нь цэдлэг гараад. Чад юу балаараад байгаа юм бэ? Одоо энэ артлын айл руу ормоор. Артлын айл хана нураач та байж таа. Олилт хой. Наа хан гоноо. Чи яах гэв би хой. Оо, сайн байна аха. Сайн сайн. Энэ байрыг төрөстэй нэг ах байдیں۔ Тэр ах байна уу? Юу, энийг үү? Тий. Энэ ах төрөстэй. Тийм хүн байхгүй шүү дээ. Чи манай байр. Гүгүй, энийг надаас нэг төрөстэй нэг ах байдаг аахгүй юу? Энэ манай байр аахгүй юу? Юу яриад байгаа юм бэ? Наад гэж би өчтөр урж гэдэр хамгийн гэрчлэлийн юмнуудыг өөрийнх нь эрдэр шилжүүлж аваад манай байр болцсон шүү дээ наача. 1500 мөнгө үстэй. Мөн л энэ та. Юу яриад байгаа юм бэ? Би наад гэж худалдаад авсан мөнгөө өгөөд ойлгоч нь уу? Худалдаад авсан. Тий. Ямар сайн байх. Гэхдээ энэ манай байр, миний байр аахгүй юу? Тэнхтэй тэ чи. Би одоо байргүй болчихлоо юм байна л та.
сайн сайн. Сайн сайн тийш. Чи сайн. Ахна өнөг юу авах гээд төрөөс авах гээд өрөөд ирлээ. Дан сайн гэж үстэй. Төрөөсөө. Тэр таарат авчиж. Ороод гэж бэлэн байгаа юм. Үгүй. Түсэт хэлэн байх юм аа ямар яаж зөвхөн шүү дээ та ороод авчихаа. Ороод авчих гэж тийм болно шүү дээ хаа. Яах юм бэ? Зүгээрээ ороод ирээ. Ороод ирээ. Ороод ир. Болноо. За нааш ороод ирээ. Болноо. Болно. Болно шүү дээ. За түү түү минь дөө. Өмнөх сар үлдэтэл байгаа шүү цаа. За. За түү нааш ор. Ор ор минь дөө. За энэ шүү дээ. Аа та гоё. Энэ ахны энийг шүрүүп өөрөө тогтоос. Гоё. Нааш ор. Зүр зүр ор. Эй гоё. Ахын яг нэг хүн чи ганцаар юу? Ганцаар. Нэг хүнд бол ястай гоё байр багхгүй байна цаа. Ахын өөрөө хамаг юм. Тэр овч өрөө гэсэн өөрөө авсан. Биш. Та тэгээд сарын төрөөсөө хэдэн сар авах болов уу? Төрөөсөө агуулна ахын 6 авчмаар. Болоод бүр жилээр нь авчил. Дүүл өгчих юм ш тийм. Дүүд нь харин нэг сарын л төрөөс юм байна. Ха дүүл баг. За байж л таха. Та ер нь зуучлалын байгууллага маяг хандсан. Үгүйшт ахын яг өөрөө багх. Яг өөрөө аваад өөрөө хийгээл ингээл явдгаа. Тийм үү. Мм. Та рентпи гээд зуучлалын байгууллага мэдвгүй. Рентгийн гэж сонсоогүй. Тийм рентпи. Төрөөслөгч төрөөслөгч хоёрыг ингээд зуучлалаад ингээд хооронд нь холбоод та одоо 6 сараас мөнгө авна гэдэг штеп. Тийм. Тэр чинь шүү тэр байгууллага чинь танд гаргаад өгнө. Дараа нь би тэр байгууллагатаа сар сарт мөнгө төлөөд явуулах аа амар байх таах. Тэгээ дараа нь ингээд энэ таны байрч нь идэр шимхэрсэн юм чинь тэр байгууллага чи өөрөө даатгалтай. Өөрөө. Тийм. Тэгэл даатгалч даатгуулаар Ой яс яс наа чи мэдээ амар удна. Аа зөвгөө юм болоо чи. Тэр дор мөнгө шиг гаргаад өгдөг байх ба. Тийм үү? Тийм. За за тэгэл одоо удахгүй бол тийш энэ явъя да тий. Мөнгө нь гол нь өгөх юм байна. Шууд танд гаргаад өгч. Лаа явъя тэгэл. За. Хуй яасан бэ? Хм? Аа чи. Зүр өстэй. Яа дуулаа та. Би чанд гоё юм харуулах гэдэг шүү дээ. Халууч нь. Аа, төшөртөө таам уу? Би бэлдээл байж байгаа юм. За. Төшөртөө таам уу? Аа? Би тоо. Аа, мэр ойл. Энд гоё юм. Энд чи миний өөр нь яг зүүн гараараа хийсэн бүтэл би эндээ юу гэж нэр өгсөн гэж солгоо бурхны нутаг өгсөн бэлээ. Гой үзүүлэх гэдэг чинь өлтөх юм. Гэтэл би хөөе. Хүн өөртөө юм хийдэг уу гэж бодчих. Төрөсийн шин боломж Rentpay.